Эрдэнэр үлэвч эргээд олдохгүй ээж минь алтаар хайлавч ахаад заяахгүй аав минь. Тийм ээ. Хизээч өдөмгүй дуу, хизээч хуучиршгүй үнэн үг гэж байх юм аа. Энэ сайхан дууг дахин сануулахын учир нь энэ л замбууланд хүмүүний алдрыг хайрлсан энгүй ачтан эгэлгүй сэтгэлтэн нь ижи ааваас өөр хинсэн билээ. Манцундан ирж таныгаан ганцхан удаа жаргаасан. Магадгүй түүнээс хойш дандаа зовоосон гэх энэхүү шат шүлэг нэгийг хэлэх шиг. Үр хүүхэдтэй бүхнээ зариулж бүхнээ өгсөн ч үрэн хараад өврөн тэнтердэг өгөөмөр баян ертөнцийн нь ижи аав хоёр юм шүү дээ. Ээжтэй бол хязгааргүй хайртай. Одоо миний хань ижил болдог л доо ээж минь. Яг л одоо бид гуруулаа ингээ гэртээ хамтдаа амьдарч байгаа үед бол яг л гэрт одоо хийгдэх ёстой юу вэ? Бүгдийг одоо миний хамаг арын минь ээж минь гэж дааж явдаг. Тэгээд хизээч одоо ээжээсээ салахгүй юм шиг үрд ээжтэйгээ хамт байх юм шиг надад ингэж санагддаг. Буурлынхан буйныг мартаж болохгүй учраас буйны сэтгэлийг өвлөж нэлхстан өвлүүлэхийн учир ижи аваа дээдлэм үү. Эрхэм үзэгч таны хойморт өргөх бидний бэлэг бол ижи аав хоёр минь химээх гэгэн сайхан нэвтрүүлэг маань. Энэ удаагийн нэвтрүүлгээр жүжигчин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баясгалан хайртай ээжигээ баярлуулахаар бидэнтэй сэтгэл нэгдэн зорьсон нь энэ. Нэвтрүүлгийн маань эрхэм зочин Сувдгай Улс аймгийн Улаангум сумд Доржийн хэдэг халуун амбулд дуугаан хадаан мэндэлжээ. Улаангумын 1-р 10 жилийн сургуулийг 62 онд төгсгөөд 1962 онд Багшийн дээд сургуулийн орос хэлний ангид орж суралцаад тэгээд 67 онд орос хэл утга зохиолын багшаар дөөргсөн. Оюутан байхдаа 1965 онд өөрийн хань нөхөр Зэрэн Дорж гэдэг хүнтэй танилцсан. Энэ маань бас оюутан байсан шугам зургийн багш, хөдөлмөрийн багшаар ажиллаж байсан. Бид нэр ажиллаж явах хугацаанд Улсын сагил сумд 8-9 жил ажилласан. Хэрэгс 3 жил ажилласан. Тэгээд баруун цагаан хайрхан сумд тэтгэврт гартлаа ажилласан. Тэр дунд бас баруун турууны 10 жилд бас багшилж байсан. Ингээд 91 онд тэтгэврт гарсан. Хар бага наснаасаа Эрдэнэ номд шамдсаар орос хэлний багшийн мэргэжлийг эзэмшин улс орныхон хөгжилд хүч нэмэн амьдралынхаа олон он жилүүдийг боловсролын салбарт зориулжээ. Тэрээр Улс аймгийн олон сумдад багшаар ажиллаж байгаад малчин болж мал маллах Монгол ухаанаас ихийг сурч мэдсэн хэмээн бахархан ярина. 91 онд тэтгэврт гараад малчин болсон. Нөхөртөөгөө хоёулаа мал малдаад 5 хишүү мал одоо маллаж нэлээд одоо 12 хоньтой байснаас эхлээд тэгээд 100 хонь төрөх хүртэл одоо маллаж хонь маань их өсөж адуу маань 27 хүрч өхөр маань одоо 8 тугалтай үнэ саадаг болж тэгтлээ одоо тэгээд цаашаа зөндөө өхрөөдтэй болж ингэж одоо маллаж хөдөөгийн амьдралыг бас нэлээд ажиллаа. Уг нь малчин айлын хүүхэд байсан болохоор тэр ажил бол гарын дор байсан. Ингээд малчин айлын эхнэр хүн юу хийдгийг бүгдийг одоо сурсан. Тараг айраг хийх, ээзгий хийх, өрөм загсаах, тэгэл одоо эсхий хийх, ширдэг ширэх, хослон томох, дээс томох, утас eerэх одоо энэ бүх ажлыг би сурсан. Тэр малж байгаа хугацаанд. За тэгээд хөдөө ганцаараа одоо нэг хүүтэйгээ маллаад тэр амжихгүй одоо мал нь их өсөөд үржээд амжихгүй болохоор хүүхдтэй хариуцуулж өгөөд би одоо манай хань маань өнгөрсөн учраас 93 онд өнгөрсөн. Тэгээд
хотод шилжиж ирнэ сууршиж одоо ингээд хүүхдүүдтэйгээ амьдарч байна. Суудгаа үр ач нарaan тойруулан сэтгэлийн сэнгэл эдлэн сув. Ижи хүний сэтгэлд үр хүүхэд нь сайн сайхан явахаас илүү шагнал гэж үгүй бизээ. Тиймдээч хайртай охин Баясгалангийнхаа тухай багтан суух нь энэ ижид хамгийн том шагнал нь гэлтэй. Тэдний үр хүүхдүүд бүгд өөр өөрийн амьдралыг сонгон сайн сайхнаар замнаж яваана. Энэ л сайхан ижи аавын анхлан гаргасан мөр үзээ. За тэгээд энэ манай баг одоо бид нар 8 хүүхэдтэй энэ дүү маань жоохон байхдаа 18 настайдаа өнгөрсөн тийм ээ. Энэ дүү маань. За тэгээд одоо би энэ вэжийн та нар хараад таньж байгаа баг. За миний хоёр том ах, энэ том ах маань, энэ том ихч маань баяр сайхан гэж байдаг ээж одоо тайлбарлаарай. За том охин баяр сайхан маань одоо могоо жилтэй. Энэ маань одоо амгаахын дээд сургуулийг төгсгсөн. Тэр үед одоо бид нэр тэр дээр үе учраас 83 онд гадаадад одоо сурах ийм 27% байсан ч гэсэн одоо аав нь эмэгтэй хүүхдийг гадаадад явуулаад яах юм бэ? Энэ дотоодоо л ангаахт оруулчихъя. Ангаахт л оруулчих гээл аймагтай 5 дугаар байранд орж байгаа хүүхэд байхгүй юу? 27% байж хахад тэгэл ямар сургуульд явах юм болцоотой байхад нь бид нэр одоо бас тэгээд хүүхдийгээ бас нэмэгтэй хүүхдийгээ одоо гадна явуулах юм бол хэцүү. Одоо яаж болох вэ гэдэг ингээд явуулахгүй охиноо эм зүүн ангид оруулсан да. Эмчийн ангид оруулна гэсэн чинь аав нь тэндээс ярьдаг юм бас. Шөнө унтуулахгүй байлгүй дуудаад одоо эндээс тэндээс дуудлага ирээд эм зүйд нь оруулчих гээл. Би авч ордог байхгүй юу энд конкурст. Дараагийн хүн одоо энэ Батнаас ингээд энэ маань одоо тэр одоо тэр энэ Батнасан бол гэр дотор одоо бүхэд эрэгтэй одоо хүүхэд эрэгтэй хүн ямар ажил хийх вэ тэрнийг хариуцсан одоо доодох дүүнэрээ удирдаад ус төлөө одоо бүхэл тэр талын ажлыг хариуцаж хийн. Энэ бол дүүнэрээ асрах одоо ажлыг хариуцаж хийдэг юм аа хийжээсэй. Тэгээд дараагийн хүн одоо энэ хуваарай нэг компани захирал хийж ийн. Энэ дараагийн хүн энэ молом одоо их сургуульд одоо тэр их сургуульд эрхтүүд мэрэгжилтэй энэ их сургуулийн бичиг хэргийг барьж байгаа энэ хүү маань. За дараагийн хүн охин одоо энэ Баясгалан ер нь одоо багасаа энэ их юу дуу хөгжим жүжиг тэр талын юмд урлагт их авьяас та. Төлөө хагалж байгаа одоо том алчуур ингэж барьчихаал одоо Оросардын дуу аялаад ингээл нөгөө төлөөгээ хийх юм байхгүй тэргээ хийчихсэн ингээд эргээл одоо Оросардын дуу муу дуудаад товшоор жүжиглээд одоо ингэж идэг тэгээд одоо дуудагдаад оруулаад дарах хэмжээнд ордог шахаад юм дандаа юм одоо тэр жүжиг дууны юм тэгэл дүүнэртэй их нөлөөлнө охин маань одоо энэ дүүнэртэй одоо Орос дуу их заан манайх одоо тэр Орос хэлний багш болох тэр манайх одоо тэр магнитофон тэнцвэрлэгчтэй байсан тэрнийг одоо ашиглаад тэрнээсээ юм сурч авч хаад дүүнэртэй заан дүүнэртэйгээ бүр 1 2 доор хоолоор хүртэл дуудана. Одоо тэр дуусан юмнууд нь байж байгаа. За тэгэл энэ дараагийн охин бол одоо нэргүү. Тийм. Энэ өнгөрцөн. Одоо тэрний дараагийн охин одоо энэ нэргүү. Энэ маань бас Монгол мэдлэгийн их сургууль төгссөн одоо хэлний мэрэгжилтэй одоо мөсийг төгссөн. Тэгээд одоо гадны нэг компанид одоо менежер Америкт нэг сургууль төгссөн ийм их юутай хүн байна. Мэрэгжилтэй хүн байгаа. За энэний дараачих нь Сансармаа гэдэг энэ жоох юм одоо тэр сая одоо бага охин одоо энэ сая ингээд манад орж ирээд энэ байжсэн тэр охин одоо энэ маань аавынхаа мэрэгчлэр анима сургуулийн одоо зургийн анги төгссөн, дизайны анги төгссөн. Тэгээд тэргээ одоо хийхгүй нөө хоёр хүүхдээ цэцэрлэгийн ястны сургуульд нь хүргээд одоо тийм ажилдаа одоо тэгээд байж байна. За тэрний дараагийн энэ бага хүү бол энэ техникийн их сургууль төгссөн. Механик инженер оюу толгойд ажиллаж байна.
Одоо манай энэ хүүхдүүд бол зөмөр урдаг спортод зөм дуртай. Одоо энэ эрэгтэйчүүд нь энэ баахгүй ч биш. Одоо энэ хоёр том залуу, энэ охин, энэ гурав бол шуутлал волейбол сакс гээл одоо хөөцөлдөл ажуугарнаас. Ярээс одоо завгүй тийм ч медаль аваад, ийм ч медаль аваад тэгээд одоо хэрэн одоо тэгэл их тамирчил байцгаан да эднэр. Миний хүүхдүүд хүний зэрэгтэй яваа хэмээн ярин суух буурал ижээ. Амьдралдаа хийх бүхнээ хийж бүтээсэн ажилсаг шаваа бүсгүй байсан андашгүй харагдана. Манай ээж ер нь бол төдийлөн одоо бид нарыг ингээл миний охин, миний хөө гэдэг үнсээд л тийм юм юусоо байдгүй. Манай ээж бүр ясны тийм одоо сэхэтэн тийм хүн байсан. Их сонин. Тэгэл конспектээ бичнэ өглөөд гараад тэгэл ер нь бол тэгэл яг нялуураад манай аа бол нялуураад хүүхдүүдтэйгээ ингээд идэг гэсэн бол ээж минь шал өөр те зөвхөн хөхүүлэн одоо тэгэл бид нар дүүгээ харна тэгэл ерөөсө улсын төлөө хамаг ингэж өөрийгөө зориулсан те улсын ажилд ингэж бүх юмыг зориулсан ямар сэндэл аав минь хэлсэн гэж штэ битгий ангиугөө гэх ингээд бас арга гэртээ хүүхдүүдийнхэд бол ядаж нэг хүүхдээ ингээд хөхүүлээд ингээсэ гэж ингэж боддог байсан байна л да одоо ингээд сонсоход тэгээ надад анги өгчгөө те одоо сувдаг ингээд чөлөөлөө гэд ингэдэг байсан гэж тэгж ин тэгээд ээж минь гисэн хэдий ч одоо тэр болгон бид нартай нялуураад үнсээд л ингээд байхгүй ч гэсэн яг одоо дүүнер минь одоо намайг жоохон байхад өвдөх үед яг цэвэр өөрөө яг ингээл тэврээл суугаал те шүнжэнгөө ч гэсэн тэврээл суугаал хэдэн хоногоор чамаагүй ингээл өвдөөл дүүнер минь өвдөөл ингээхээр яг ганцаараа ингээл суудаг байсан маш их тийм хатуужтай манай ээж мундаг хэдэн өдрийн нойр чамаагүй ингээд даадаг бас их мундага. Суудгаа насан өндөр болсон ч цог золбоотой гэлзэж яваан йогийн дасгал болон аэробикээр хичээлдэгтэй холбоотой үзье. Энэ сайхан эжийн тухай үгийн сайныг шавхан хэлсэн ч үргэлж багдаг мэт санагдах нь маргашгүй үнэн билээ. Тэмэл дуусшгүй дундуршгүй хайр энэ ихийн дотор багтаж ядан яваа гэлтэй. За найз нөхдийн тухай гихтэр чинь би одоо олондоо тэгэл нэг оюутны үеийн найз одоо тэгэл ажил хийжсэн үеийн найзууд одоо тэгэл бүр тэтгэврт гарсны хойно болох дээр одоо хороо хорны найзууд одоо хамтран дасгал хөдөлгөөн хийдэг найзууд 90 олон найзуудтай л да. Тэрнээс тэр дасгал хөдөлгөөн хийдэг найзуудынхаа нэгнээс нэг нь одоо энэ манай Өвөр хангаа аймгийн Харьяат ийм хүн байгаа. Аюур гэж бас одоо 10 хүүхдийн сайхан ээж. Тийм 10 хүүхэд нь аруулаа байж идэг. Цөмөрөө ажилтай төрөлтөө ийм сайхан одоо бас ихийн алдарны 2 дугаар одонтой бас номын санч хийжсэн бас боловсролын талын ажилтан ийм одоо сайхан эмэгтэй байдаг. Миний бас одоо яг ойрын хамгийн ойрхон найз гэвэл одоо манай яг зэрэгэлдээ байранд байдаг болохоор бид тэр хамтарч их гад орхинсээ цуглуулна. Аврал зөвлөл там таван нэр нь тэгээд их ойрхон л да. Бид нар одоо дасгал хийгээд 2-3 жил 4 жил болж байгаа юм уу да. Бид нар бол сүүлчийнх нь одоо сүүлд нь 93 жил болсноо гоё тийм л болж байгаа л да. Тэгээд тэр хийн дасгал гэдгийг сурсан биеийн галбиржуулах дасгал гэж нэг 20 тооттой байдаг сурсан. Тэр хийн дасгал нь болохоор үе мөчөнд сайн ийм дасгалууд байдаг. За тэгээд аэробик хийдэг бас аэробикийг одоо тэр бас нэг хэдэн төрөл тэрэнд одоо тэмцээнүүдэд нь ордог бид нэр одоо дүүргээс хороо хорноос ингээд хүмүүсүүдээ цуглуулж яваад ингээд тэмцээнд нь орцоодог.
За манай бага охины хадам ээж уртнаас нь хүрээд ирлээ. Харин ч сайхан юм бол хүмүүсээ цугларч өгөхгүй ажилтаа төрөлтэйгээд байсан чинь уртаа хүрээд ирлээ. Би ер нь хүнийг л хүндлэл хүндтгэл чадхад юм бол би бэрдээ чайрлуулж явж байгаа, эднэрт чайрлуулж явж байгаа. Энэ миний өөрсний хүндэлж хайрлаж явдгийг минь авч гаяа гэж боддог. Нэг хоёр тиймд энэ эдний хүүхдүүд чинь бол бүгдээрээ ажилтаа хөдөлмөртэй нөгөө ажил хийвэл ам тосно гэж бүгдээрээ ингээд хөдөлмөрлөөд байдаг болохтой бүгд амьдрал нь тэгш ижил сайхан явдаг болохтой аль альндаа дэмтэй бүгд ингээд тэгш амьдралыг бол эдэлж явж байгаа. Тэгээ хүүхдүүд нэм хөдөлмөрч болно гэдэг чинь энэ хүний л одоо ач гавья, энэ хүний л одоо хэлсэн ярьсан сургаал. Улсын драмын Эрдмийн театрын жүжигчин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Баясгалан. Энэ сайхан бүсгүй урлаг дуртай, урлаг тайртай хэн хүнгүй амдахгүй. Тэрээр Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан болтлоо ажиллаж хөдөлмөрлөн олонныхоо сэтгэлийг урлагаар тэтгэж яваа Монголоо гэсэн сэтгэлтэй бүсгүй. Баясгалан урлагийн тайзнаа олон сайхан дөрүүдийг бүтээсэн. Тэдгээр дөрүүдээс Монголын түүхэн бүтээл болж олон таашаагдсан Ану хатан жүжигийн гол дүр Ану хатныг амьлуулж сэрээснийг мэдэхгүй хүн үгүй зэ. Өвөг дээдсийнхэн түүхийг сэргээсэндээ омогшиж явдаг энэ бүсгүй. Бүтээсэн дүр бүрдээ хайртай. Гэвч би гэж өөрийгөө магтах бус. Төрүүлж өсгсөн ижи аван өргөж хүнд итгэхийг илүүд үздэг. Дээр үеийн одоо сургууль хүмүүжүүлэгч нь цаг хоцорно гэсэн үг байхгүй. Ярьсан л бол ярьсан, хийсэн л бол хийсэн. Бүх юм нь ингээд яг таг одоо төлөвлөсөн бүх юмд бас ингэж биелэгдчихэд энэ чанарууд нь бас их надад нөлөөлсөн байдгийн болов. Тийм болохоор би бас ингэж бүтээлч үйлсийг хийхийн төлөө яг шантаршгүй ингэж ажиллаж чаддаг байх. Яг ээжийн минь энэ одоо зан чанарууд надад шингэсэн байдгийм аа. Ээж минь тийм болохоор одоо сургууль хүмүүжүүлэгч төдийгүй одоо миний амьдралын замын минь одоо зааж өгч байгаа. Миний одоо амьдрах ухааны минь багш болсон ийм сайхан хүн. Тэрээр хайр халамжинд үргэлж өгүүлэгдэх, сэтгэлд мөн хөрших аавыгаан дурсан яваа ухаалаг хүн. Хүний дайтай олондоо нэртэй яваага насаараа сургууль хүмүүжүүлэх ажил хийж ирсэн аав ээжийнхэн ач хэмээн хүндэтгэн явдаг нь нэвтрүүлгийн маань толдон суугаа тандж бас ухаарлах үзээ. Ээж минь тэр болгон биднийг эрхлүүлдэггүй тэгэл ингээл байнга хүүхд төрүүлээд ингээл ажиллаа хийгээд юм уу их зав чөлөө муутай байдаг юм уу бүү мэд. Тэгээд ээж минь үргэлжил конспект бичээл те. Ингэдэг байсан бол харин аав минь биднэрт гаргах тийм зав чөлөө бидний төлөө байх нь арай илүү биднийг арай илүү эрхлүүлдэг ч юм уу. Тэгээд дуулж өгөх, тэгэл үлгэр ярьж өгөх, ядаж орой унтахад хүртэл аав минь биднийг ингэж унтуулдаг байсан. Тэгээд илүү аав минь ээжээс минь илүү үндэд хүүхдүүдтэй их тоглодог тийм их хүүхдүүдийг их орлдог тийм их гоё хүн байж үлээ. Тэгээд их авьяастай, маш сайхан дуулдаг. Хөдөө орон нутгийн тэр одоо ажиллаж амьдарч исэн бүх газрын хүмүүс ингээд танаа аав чинь их гоё хүн байсан. Одоо ийм дуутай, шуутай, ерөөсөө хүмүүстэй мэдлэхгүйгээр зүгээр өнгөрнө гэж байдаг. Хүн бүхнийг л тэр сайн уу, энэ сайн уу, амьдрал нь сайн уу, за танах яаж ийнэж ийн гэд хүн бүхэнд санаа тавиал маш их тийм хинтээ чамаагүй ингээд ямар ч сэдвэр ингээд шууд яриа өдөөд ингээд ярьдаг. Маш их тийм нээлттэй, их гоё тийм зан чанартай ийм хүн байсан. Тэгээд одоо биднэрт үлгэр ярихаараа их олон дүрд ингэж хуурч ярьдаг. Одоо тэндээс миний одоо жүжигчин болох эхлэл минь тавигдсан байж магадгүй. Ээжитэйгээ хамтдаа дуул суух нь нэгэн насны жаргал гэлтэй. Ардын сайхан дуунда уярч, ухаарч суугаа ээжи охин хоёрын жаргалтай өдрүүд олон өдрөөр үргэлжлэх нь дамжиггүй. Өнгийн цэцгийг тансаг хангивэл өргөн дэдхийг мартахын аргагүй өөрийн дүрийг нар шиг билээж үлэмжийн гэрэлэн
таних байж таарана үрдийн жаргалыг хандахамараагүй дэлгэр зун шиг насараа ивээ үрчин танигаа хайрлажээ үндэс мөчөршиг үр хамт байгаа чэжээ. Миний мөрөд болохоор яг нэг мэдээд эмигээс хэзээ нэгэн цагт ингээд гадуур аялаа гэж боддог. Тэр маань болохоор манай нэрхүүгч маань бас нэг Америктэй жагаа тэгээ буцаж ирээд тэгээд нэг удаа Солонгос руу дагуулж очижсэн. Тэгээд эмээн тэгээд ирснээ хойно тэгээд ийм сайхан газраас ингээ бүр их баясгалантай тэгээд их баярлж ирж байгааг сонсоод би бас хэзээ нэгэн цагт би бас Японд дагуулж явъя гэж их хүсдэг болсон. Тэгэхээр бас Солонгостой ялгаагүй л бас сайхан орно. Магадгүй бүр илүү би бас нөгөө илүү сайхан газрыг мэддэг болохоор тэрийг маань бас үзүүлээ гэж хүссэн маа. Тэгээд эмээн тэгээд их сайхан сэтгэлтэй бас ийм олон тэгээд ач зээнэртэй тэгээд хүүхд нартай тийм сайхан юм болохоор одоо цаашдаас их сайхан урт наслаад тэгээд манай ахын хүүхдээс хараад 30 хармаар гэсэн. Тэгээд их сайхан наслаад сайхан дурсамжтай цаашдаас ирүүлийн тайван сайхан байхыг хүсэж байна. Эмээдээ маш их хайртай шүү. Цэрэн доржийн баясгалан хэмээн овгөлж яваа аавын охин дуурс халдрыг өөрөө олсон ч дуудах нэрийг хайрлсан уул шиг түшигтэй ааваа дурсан санаж насан туршдаа бахархаж явна. Түүний хайртаав Уус аймгийн цагаан хайрхан сумын нутагт хяргас нуураас урагш Тоомтын орой дэх хонхор буусанд малчин гомживын 2 дахь хүү болон мэндэлжээ. Тэрээр насан бага үеэсэн эрдмийн мөрхөөж явсаар хань ижилтэйгэн учирч хуучнаар улсын багшийн дээд сургуулийг зураг хөдөлмөрийн багшаар төгсөн ханьтайгаа хоёул боловсролын салбарт хамтдаа зүтгэжээ. За тэгээд аав минь бас ийм бүхэд их дуртай. Одоо шавнараас нь сонсдог. Тэгээд морь бас ингэж уйдаг. Бүх морьд их дуртай. Ийм хүн байсан. Тэгээд аав минь намайг 4-р курст байхад бурхан болсон. Тэгээ одоо хүртэл аав минь намайг тэнгэрээс харж идэх юм болов, ивэж идэх юм болов те. Охин минь бас ингээд миний дуртай ийм урлагийн тал дээр ингээд ажиллаад те ингээд бас олонний төлөө сайн сайхныг бүтээж ийн гэдэг утгаараа аав минь дээрээс намайг үргэлж харж ивэж байдаг байх гэдэгт би их итгэлтэй байдаг. Тэгээд аав минь би тандаа хайртай шүү. Та бол бурхан дээрээс одоо бурхан болж намайгаа ивэж гэж ингэж харж явдаг чинь охин их баярлаж байдаг шүү гэж аавдаа хэлмээр байна. Төвний хайр тань үр хүүхдүүд нь ааваараа ханиаран багтан суух нь нэг л сайхан. Тиймдээчтэд сайхан дуулчдаг аавынхаа дуулсан дууг нь хадгалан үлдээсэн байна. Энэ л сайхан дурсгал нь аавын хөнгөнөх сайхан хоол байна. Үр хүүхэд хань суддаа үргэлж сэтгэлдээ хамттай байгаагаан сануулan аргадан эгшиглэх ажээ. Орос хэлний багш байсан болохдоор манай финс тоглуулагч тэр магнитофон энэ дээр одоо хүүхдүүдийнхээ бас юм хэлсэн барьсныг бас бичээд бас сонирхуулахаар эднэр бас их дуртай байдаг байсан. Аав нь гэсэн одоо хүүхдээсээ төрүүлэл би нэг дуулчихъя, би нэг үлгэр яриад өгье, би нэг дуулчихъя гээл ингээл яарал дуулдаг, дуулдаг сайхан ч аялдаг юм хүн байсан да. Энд одоо биний тэр дуулсан дуунуудаас нэг 2-3 дуу хоцорсон байна, үлдсэн байна. Бусд нь одоо тэгээд тэр үлгэр нь алга болсон. Одоо олон жилийн туршид бас алга болсон. Тэгээд тэр 3 дуунаас нэгийг одоо сонсъё. Илисман
Сувдагаач бас хайрт нөхөртөө зориулан шүлэгдэрлэн сэтгэлдэн мөнхөлжээ. Сайхан аавын хайр, сайн нэр, сайхан сэтгэлийн үргэлжлэл мөнхөд тасаршгүй билээ. Амьдрах насны алтан хараацай ахиад улдахгүй хөвгтийн эцэг насны минь давтагдсгүй хань надтай учирсан онцгой цэнзээ. Нар болсон 8 хүүхэдтэй нандинан захих холдоогүй насандаа хэнийг ч буруутгадаггүй ховорхон чанараа хүүхдүүдтэй нучрлан альва бурууг эхлээд өөрөөсөө ирж олохыг эцгийн зөнгөөр хилж захисныг гинэнхэн алдраа ханьвич нь ганцаардсан хойноо ухаан бодохдоо нөмөртэй нөөлөгтэй бурхан байжээ та нэмэрлэж хэлэх хэн ч олдохгүй болжээ. Далан хуруугийнхандаа эцэг шиг цэнзээ та даанч эрт өнгөрцглөө хань минь. Өнгөрсөн хойно нутгийнхэн чинь өнчирсэн юм шиг өгүүлэх нь юу билээ? Аргагүй дээ хөгшин залуу дээр дооргүй хиндэн ч амьдрах ухааныг биеэрээ үзүүлдэг байжээ та. Ангилсгийн голд 3 чулуун дээр 52 наснда өргөн суурилуулсан чулууг хав ойрын ах дүүс байтугай өөрөөс нь бие хаагаар том дүү гэ хөххөө бэ хөххөө нарна тал талаас нь өргөө даагаагүй одоо ч хөндөгдөөгүй хിവэрэ цэнзэгийн чулуу гэж алдарсан цагийн цагт дурсагдан байх нь юу вэ? Ядарсан хүнд тус болж яв гэж ямархаг хүнээс зайгаа авч яв гэж өрхгэрийн өөтөөх нь авч яв гэж орж ирсэн хүнд аяг цайтай бай гэж охид хөвгүүдэд захиж байсан нь онож хэлсэн хани минь үг зөнгөөрөө бидэгтэй хантай зөвхөн надаар насны хань хിവэр Мөнх бүсийн орчлонд мөнхийн хайр гэж байдаг ажээ. Дуусшгүй бүр дундуршгүй агуу их хайр бол ээжи аавын хайраас өөр юусан билээ. Хүний сайхан орчлонд зочин болж ирчгээд ачтай буянтай бүхнээ мартаж болохгүй учраа азай буурал ээжи аавыгаан сэтгэлдээ мөнхөлхийн учраа инээ. Эрхэм таны сэтгэлд ухаарл өгч уйрал хайрлсан бөгөөс нэвтрүүлгийн мань зорилго биелхэн тэрэ. За намайг үзэж байгаа бүх хүмүүсүүдэд одоо минь хүргэе. Тэрэн дотроос өөрийн ах Эрдэнэтэд амьдарч байгаа эхнэр Подвай тэгээд өр хүүхдүүдэд нь миний дүү Заяа Увс Улаангомын төвд амьдарч байгаа нөхөр нь Даш тэдний өр хүүхдүүд тэгээд манай хани минь дүү миний одоо хөрдөө болох хөхгөө насаараа захирал хийсэн Багнуурт амьдарч байгаа Авгаан долгорж ав тэдний хүүхдүүд тэгээд нутгийн одоо ах дүүнэр Улаангомд байгаа одоо ах дүүнэр Жамбах Юузэ цэцгээ тэгээд цагаан хайрханд байгаа ах дүүнэр Жони буян хишиг Ааса одоо болон бусад ах дүүнэрт энд хотод байгаа одоо Пүрүсрэн манай одоо хани минь дүүгийн хүүхдүүд байгаа амар жаргал Пүрүсрэн Дулмаа гэдэг одоо хүүхдүүд нь байж байгаа мандах гэдэг тэр хүмүүсүүдэд тэгээд одоо нутагт байгаа найз нар одоо хамт төгссөн 62 онд 10 дугаар анги хамт төгссөн найз нар маань тэгээд шавнар маань байна одоо
их олон савнэр байгаа. Одоо тэднэртэй бүгдэнд нь одоо мэд хүргье. Эрүүл ихийн бүтэехийг хүсэн өрөөё. За ингээд манай ижээ 2000 гэдэг нэвтрүүлгийн зүгээс Like HD телевизийн ижээ 2000 нэвтрүүлгийн зүгээс нэвтрүүлгийн ивент төгслийн гарын бэлэг танд өгч байгаа маа. Тэгээ энэ нэвтрүүлгийн ивент төгсч хонгор зул сэтгүүлээ танд өгч байна. Тэгээ дээр нь энэ Солонгосын Ёнсан эмийн сангийн хамт олноос ийм халдаг бүсийг өгч байгаа. Энэ бүс болохоор ийм халдаг бүс байгаа. Тэгээ энэ одоо хүүтэнд даарсан үедээ хөл хараад улаацуулахад 15 минут залгаад 2 цаг дулаанаа барьдаг. Тэр одоо өвлийн цагтын настай хүмүүс их хэрэгтэй зүйл шүү дээ. Энэ нэвтрүүлгийн ивент төгсчээс ийм бэлгийг танд өгч байгаа. За баярлалаа. Маш их баярлалаа. За ингээд ийм бэлгийг Баярлалаа. Та нарт Like HD телевизийн хамт олонд их баярлсан шүү. Баярлалаа. Мөн манай нэвтрүүлгийн ивент төгсч Хятадын шин нэрэн группийн албан ёсны төлөөлөгч Fine Holden гэж компани байгаа. Энэ Fine Holden компани энэ кальцтай сүү эрүүл мэндийн бүтээгдэхүүн оруулж ирдэг энэ компани кальцтай сүү тэгээд энэ хуусны цай даралт тогтворжуулах хуусны цай энийг бас танд ингээд нэвтрүүлгийн ивент төгсч Fine Holden компани зүгээс бэлгэлж байгаа юм шүү. За маш их баярлалаа та нарт. Та нартай ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд би өөрийн одоо ном ахтайгаа хамтарч бичсэн ном тэгээд энэ цэцэг та нар ажил үйлс чинь их өдрөг байж их мөнгө болох болтугай гэд мөнгөний хаах тус мод за хамт ингээд дурсах байна. Энэ удаагийн зочин Сувдаг Бадаа болон түүний үр хүүхдүүдэд урт нас удаан жаргалыг хүсэн өрөөе. Эрхэм үзэгч та бүхэнтэйгээ дараагийн дугаараар баяртай сайхан уулзахын ерөөл өргөё.